Байна уу? За сайн уу миний дүү? Оо, хчин сайн аймгийн төв дээр орж ирчээл сүлжээ орохоор чам руу залгаж байна. Хчин чамаас харин нэг юм асуух гээд. Манай үйлсээ чи энэ жил оюутан болж байгаа шүү дээ. Ийм том болцсон. Тэгээд харин танаа цуул найдвартай сайхан юм уу гэж бодоол хчин чамтай ярьдаг юм уу гээл. Уган чихчин тэгэл эдэн шааруул цагаан араас нь явуулаад тий ойрхон явуулаад ий чадна л да. Бас тийм ээ танах нялхнаатай хөвгттэй болохоор ямар ч хэсэг чинь хідэн дүүнээс ээлжилж асуугаал үйж байна. За, хич рүүгээ ярээрэй. За. Байна уу? Оо, миний дүү хчин байна. Яасан нөгөө оюутны байр нь бүтгэн үү? Харин чамаа хүлээж гэсэн болохоор чи хчин хідэн дүүргөө бэлчээл хүлээгээл ийн. Болохгүй л хчин хідчний өхөр нэмж өгөх юм уу? Тий? Охиноо л одоо оруулчмаар байдаг. За чамаа хүлээж гэсэн болохоор хчин хүлээгээд байгаа шүү. За юу. За бүтээгээд өгөөрэй. Хич рүүгээ яриарай. За. За нааштай хариу хүн байдгүй дээ. За охиноо хаан суулгах юм блэ? Ямар юм бэ? Зээсэж байруулах нь. Дарин багч руу ч оройд ярьчих чи өөр оюутан суулгахаар болсон гэж байна. Оо тийм үү. Тийм. Тэгсэн магч чинь ч гэсэндээ нэлхнээтэй хөвгттэй болохоор чадахгүй гэд. Оюутны байр ярьсан хүн ч өглөөж таг бас байдгүй. За тэгэлж болох илүүдэд хот орчууд бусдад айлын хүмүүс тэгэл болоо л идэг штеп би ч гэсэн чадна штеп. Болохгүй л тэр хажуур өмрөнд орчоо. Юу хажуур хүүхдээ яаж хот руу олж хажуур өнд байлгаж ийдэг юм бэ? Ядаж чи өөрөө байрд хөрвөсөлчих юм бол ээж нь ойр орох эргэ очиж болно л. Таан ч үнтэй энэ хотод ч одоо байр ямар үнтэй юм бэ? Яшиг аав чи үлдээгээд ээж нь чамтай хамт явдаг юм уу? За яаж дээ ээж аав ядраа тий хідэн малч гэсэн яах. За тийм ээ бас ядраад байна. Ямар юм бэ? Шүн орой олсон явахгүй санаа зовоо суухгүй шүү дээ. Чи яаж яахна хичээлдээ өмсгөж авсан говцаа яагаад өмссөн юм? Яах вэ дан шиний өмсч шүү. За найз цаа. За сайн явж ирвүү. Оо сайн явж ийн найз. Найз нь төрөө орж ирчихэд хэд хоногоос уцах гал үйж. За найз нь чамдруу яаж хоос ирэх үгээд. Чиртээ сүүтэй айлд ирчээж. Тийш энэ одоо насны юм болоод байгаа юм уу? Яагаад байгаа? Айлд орыг хээр дөрөөсөө чокобай сүү хоёр л бодогдоод их юм биш үү? Тэгстэй марсан юм шүү чи. Найз нь яах вэ? Манай нөгөө үйлсээ чи оюутан болох гээд хотод хаан суулгах уу гэж тэр нь л зовоол эн чи ирчээл байж гин. Үгүй хүүхдүүд гэрлийн урдаар том болох юм аа. За тэгээ яасан? Тэгээ тэр одоо хотод хаана хэний суулгах үгээ манай эдэн дүүнэр чинь оюутан суулгахаа авах нь аваад нялхнаатай хөвгттэй болох нь болоод манай үйлсээ суух газар болтгоо оюутны байр бүтдэг. Хүүшээ. Чи яагаа вэ? Манай нэг үлдсэн их чиг тань да. За. Тэдний хүү чинь танай нүсэтэй чинь чацуу юм байна тэгвэл. Одоо энэ жил төгсөөд Индра институтын вакуумжуулсан нэг жилийн хөтөлбөрт сурах жагаа тэгэдтэй явах гэж штэ. За вакуумжуулсан гэхээр тэрний яадгийн. За тэр чинь ийм байд юм бэ. Boot camp гээд. За тэндээ оюутнуудынхаа байртай, хоолтой. За тэгээ оюутнуудаа хэрэгтэй тэр сагсан бөмбөгийн талбай, спортын бүхэл тэр заална. За бүр усан байсан юм бэ. За тэгэл тэндээ ерөөсөө санаа зовдохгүй өглөө 10-аас оройн 18 цаг хүртэл хүүхч ерөөсөө хичээлдээ л анхаарлаа төвлөрүүлнэ. За тэгэл эндээс чинь бүгдээрээ яав энтергээ санаа зовоодох хэрэг байхгүй. Бүх юм цаанаасаа. Тийм үү ямар айтайхан юм бэ? Чи тэрийг нэг судлаач. Тэгээл да. Хамаагүй өмнө рүү өдөржингөө хонь ярьж залгаж яхаар тгий. Тийм шүү дээ. Одоо ч гэдэг юм сайхан болж дээ. Бидний үед ямар юм байсан биш. За орж ирэнгүүт нь баах юм яриа. За тэгээ саний юу? 72 70 30 Байна уу? Индра институт уу?